Тэгтэл үнэндээ энэ талаар Бурхны үгийн нэг хэсэг байдаг юм. Би олоотхий. Тугас хүчит Бурхан ингэж хэлсэн байдаг. Хүн зөвхөн хувь заяанд итгэдэг, бүр гүн гүнзгий мэдэрдэг байлаач хүмүүсийн хувь заяаг захирдаг бүтээгчийн дээд эрхийг мэдэж, хүлээн зөвшөөрч, дуулууртай дагаж, хүлээн авч чаддаггүй бол амьдрал нь эмгэнэлтэй байх болно. Энэ нь хий дими амьдрсан хэрэг бөгөөд амьдрал нь талаар өнгөрсөн байх болно. Тэрээр бүтээгчийн ноёрхол дор бууж өгч, жинхэнэ утгаараа бүтээгдсэн хүн болж, бүтээгчээр хүлээн зөвшөөрүүлж чадахгүй хэвээр байх болно. Бүтээгчийн дээд эрхийг үнэхээр мэддэг, туулдаг хүн сөрөг хүлцэнгүй байдалтай биш, эерэг байдалтай байх ёстой. Тийм хүн бүх зүйл заяа тавилантай гэдгийг хүлээн зөвшөөрөхийн сацуу, зүрх сэтгэлдээ хүний бүхий л амьдрал бүтээгчийн дээд эрхэд захирагддаг хэмээх амьдрал хувь заяаны талаарх үнэн зөв тодорхойлолттой байдаг. Тэрээр туулж өнгөрөөсөн замаа эргэн харж, амьдралынхаа замналын үе шат бүрийг дурсан санахдаа замнал нь инхэл донголтой ч байсан, эсвэл өөгүй тэгшгэнж байсан, Бурхан алхам бүрд замыг нь залж чиглүүлж, зохицуулж байсныг ойлгодог. Бурханы нэгт нямбай төлөвлөлт болон хянамгай зохицуулалт л хүнийг өөрийн мэдэлгүй өдий хүрэхэд хөтлсөн гэдгийг тэд ойлгодог. Бүтээгчийн дээд эрхийг хүлээн авч, түүний авралыг хүлээн авч чаддаг байх нь хүний амьдралын хамгийн агуу ёроол гэдгийг тэд ухаардаг. Хэрвээ хүн хувь заяаны талаар сөрөг хандлага баримталдаг бол өөрт нь зориулж Бурханы зохицуулсан бүхнийг тэр эсэргүүцэж, дуулууртай хандлага байхгүй болохыг энэ нь нотолдог.